Манайхаан би гүйж байна. Энэ Аргуудын энэ Анд гэдэг дэлгүүрээс одоо 15 дахь сургууль хүртэл гүйнэ. Тэгээ одоо машинаа гарцаар гарах чинь хүүхдүүдээ одоо машины замаар гарцаараа гараарай. Тэгэхгүй бол осол аваар их байгаад байгаа шүү. За, энийг түмэнд хэлмээр байна. За, гүйж шүү. Манайхаан. Эрүүл мэндэд анхаараарай. Тэгээд хүүхдүүд машин тэргээ хараад сайн замынхаа хоёр талыг сайн харж машин гарч ийн үү үгүй юу гэдгийг сайн хараад, ялангуяа гардер явж байгаа хүүхдүүд гарцаар гараад явган нэг гэрлэн дохиогоороо гараарай. Одоо манай сургууль ойртож байна. Тэгээд эрүүл мэндэд анхаар, өөртөө бас давхар анхаар гэдгийг хэлмээр байна. Тэгээд гүйж байгаарай. Өнөөдөр уул гарна гэсэн амжсангүй гүйгээд тэгээд хүүхдүүдээ өдөр болгон усаа ууж байгаарай. Эрүүл мэндэд анхаарал шүү. Тэгээд замаараа сайн хоёр тийшээ хараад гэрлэн дохиогоороо цагаан шугамаар гараарай. Тэгээд орой Хичээл ярьдаг юм уу? Юу давтлагатай юм уу? Үгүй хичээл ярьдаг юм уу? Чи хаанаас ирж байгаа? Би нөгөө юу гордос ирж. За. Аннаас тарлаа. Баяртай. Тэгээд орой замаар гарахдаа нэг гэрэлтүүлдэг юм байдаг. Тэрийг зүгээс холоос гэрэлтэнэ. Тэгээ одоо тэгээд сургууль дээр ирж байна. Одоо энэ бичлэгээ тэр тасалчаар та нар худлаа гүйлээ эднэр гээд шүү. Би яг бүр сургууль руу очиод бичлэгээ зогсооно. Тэгээд үгүй амдаа ярьж байна. За, зам. За, эхлээд энэгээр ингээ гарч. Явж байна. Дээдлэн гарцаар. Тэр дээр ирж зогсож байна. Тэгээ улаан зогсож байна. Би энэ гарцаар гарна. Янз бүрс гарчлаа. Үргэлжлүүлээд. Харагдаж байна. Одоо энэ халуун усны явж шүү. Дандаа жоохон буруу болчихлоо. Яагаад таваа яагаад те? За энэ бол тэгээд бичлэг өндөрлөлөө.